сайн байцгаана сонсогчдоо дотоод дохой подкаст тавтай морил би ундраа байна. За өнөөдөр өөрийгөө үнэлэх үнэлэмж буюу self esteem гэж юу вэ гэдэг талаар ярина. Өнөөдрийн яриаг Дьюкийн их сургуулийн сэтгэл судлал neuroscience-ийн профессор Марк Лири гэдэг хүний The Great Courses дээр тавигдсан Understanding the Mysteries of Human Behavior гэдэг лекц бас National Brand-ны бичсэн The Six Pillars of Self-Esteem гэдэг номнаас ярина. Энэ номны зохиогчийг танилцуулах юм бол Канадад төрсөн Америк сэтгэл зүйн эмч, өөрийгөө үнэлэх үнэлэмж гэдэг нь ойлгохт ухах тухайг түгээн дэлгэрүүлсэн гол хүмүүсийн нэг. Энэ сэдвийн талаар 69 онд юу анхны номоо хэвлүүлжсэн бол 14 онд насан уд болтлоо 20-д ном бичсэн. Тэгээд миний төгссөн сургууль болоход Нью-Йорк их сургуульд мастера хийсэн. Тэгээд California Graduate Institute-д доктор ажиллаа хийгээд сэтгэл заслын эмч болсон хүн юм байна. Тэгээд энэ хүний талаар бас нэг сонирхолтой юм ярихад монголчуудын унших дуртай Айн Рэндийн найз юм бэлээ. Энд найз гэдэгт би air quote хийж байгаа шүү. Айн Рэндийн зохиолууд дээр гаргадаг нөгөө objectivism гэдэг философиг дэлгэрүүлэхэд National Brand нь их нөлөө үзүүлсэн. Философийн талаар маш их ярилцдаг байсан тийм дотны хүн байсан гэнэ. За төрүүчийн дугаар дээр нөгөө self-esteem гэдгээ өөрийгөө хүндлэх хүндлэл гэж орчуулад байсан, буруу орчуулад байсан юм байлээ шүү уучлаарай. Өөрийгөө үнэлэх үнэлэмж юм байлээ. Хүндлэхээр нэг л биш санагдаад байсан аахгүй, нэг л болохгүй санагдаад байсан гэсэн чи үнэлэмж байсан юм байлээ. Тэгэд өөрийгөө үнэлэх үнэлэмж гэж хэлэхээр нөгөө төрүүчийн дугаар дээр ярьжсэн self-esteem гэдэг юм яагаад гэдэг, ямар үр өрөлтэй гэдэг тайлбарлажсэн тас яг амар таарад явчихж байгаа зүйл тийм. Нэг талаар тэгээд дахиад буцаад товчхон дуртах юм бол дугаар 5 дээр ярьсан те бидний өвөг дээдс hunter gatherer буюу анчин цуглуулагч байх үедээ бол хүний амьд гарах чадвар нь бусдаас тусламж авах чадвараас шууд хамааралтай байсан. Тэгээд бэртэж гэмтэх, өвчин тусах юм уу ямар нэгэн хүнд хэцүү явдал тохиолдоход бусдаас тусламж авчаач л амьд гарч ирсэн. Ингээд бусдын тусламж авахын тулд би тэр тусын хариуг барьж чадхаар үнцэнтэй намаг их нийгмийн хүрээлэлтэй байх хэрэгтэй. Намаг хүмүүс одоо би хүнд чирэг үнцэнгүй хүн болно гэдэг бараг цаазын ял авсантай адилхан хэмжээний зүйлээс юм аахгүй. Тэнгүүд нөгөө хувьслын явцад хүмүүс нийгмийн хүрээлэлтэд орч чадж гинүү гологдож гинүү гэдэгт маш соргаг болсон гэж үзт юм байна л да. Тэгээд энэ нийгмийн хүрээлэлээс гологдох буюу reject хийх үед тархинд юу болдог вэ гэдгийг судалсан нэг юм сонирхолтой судалгаа байгаа байхгүй. Хүмүүсийг нөгөө тархины үйл ажиллагааг хэмждэг fMRI машинд суулгаад компьютер дээр нөгөө өрөөндөө ингээд хоёр хүнтэй бөмбөг тоглуулж дамжуулж тоглоом тоглосон юм байна л да. Тэгээд эхлээд гуруулаа ингээ бөмбөг шилжүүл тоглож ясна. Гэнт нөгөө хоёр нь ингээ өхөө болоод хоорондоо тоглоод эхэлсэн гэж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр хүнний тархинд юу болсон бэ гэхээр өвдөлтийг мэдэрдэг тархины хэсэг нь идэвхтэй болсон гэж байгаа байхгүй. Хүн ингээд нийгмийн хүрээллээс гологдонгууд өвдөлт чинхнээсээ мэдэрдэг. Би чинь бүр өвдцсэн юм шиг мэдэрдэг. Тэгээ би чинь ямар нэгэн гэмтэл аваагүй ч тархи чинь өвдөлтийг мэдэрдэг гэдэг харагдсан юм байна л да. Тэгэхээр нийгмийн хүрээлэлтэд гологдно гэдэг амь настай холбоотой асуудал болохоор одоо бидний бие махбод энийг айгүй соргохоор мэдрэхээр бүтээгдсэн юм байна гэдэг нь харагдаж байгаа юм. Ингээд гологдохгүй тул би ер нь хэр үнцэнтэй хүн бэ гэдгээ байнга хэмжиж явах хэрэгтэй болсон. Тэр нь self-esteem буюу өөрийгөө үнэлэх үнэлэмж юм а гэж үзэж байгаа. За өөрийгөө үнэлэх үнэлэмж гэж юу вэ гэдэг асуултанд нэг өгүүлбэрээр хариулах юм бол эн би өөрийнхөө талаар хэр эргээр мэдэрч байна гэдгийг илэрхийлж байгаа зүйл гэнэ. Хэрв би өөрийгөө өндрөөр үнэлж байгаа бол би өөрийгөө нэлээд эргээр мэдэрнэ. Харин би өөрийгөө багаар үнэлдэг бол би өөрийнхөө талаар нэлээд сүргээр мэдэрч байна гэсэн үг. Өөрийгөө үнэлэх үнэлэмж өндөртэй хүн ингээд амьдралдаа аз жаргалтай, ажилдаа ч гэсэн амжилттай байдаг бол өөрийн үнэлэмж багатай хүн амжилтанд хүрэх нь бага. Ямар нэгэн гэмт хэрэгт холбогдох нь их сэтгэл зүйн ямар нэгэн асуудал гарах нь илбэг байдаг гэнэ. Өөрийн үнэлэмж баг хүмүүсийн нэг шинж тэмдэг болохоор өөрийгөө хүндэлдэггүй. Өөрийгөө
хайрлагдах эрхгүй гэж боддог байдал. Тэгээ өөрөөр хэлбэл миний амьдрал, миний сайн сайхан байх гэдэг юм нэг тийм тэмцээд хамгаалаад байх үнцэнтэй зүйл биш. Би ер нь их бусдын хүндлэг оодох эрх байхгүй. Миний аз жаргал, хувийн амжилт гэдэг зүтгээд байхаар чухал ид биш гэж бодож байгаа адилхан байхгүй юу? Тэгээ ингэж өөрийгөө багаар үнэлж байгаа хүн бас ер нь ингээд зүгээр ингээд өөрөөрөө байгаад би найз нөхөдтэй болж чадахгүй юм байна. Би хүнээр хайрлуулж чадахгүй юм байна. Би аз жаргалтай байж чадахгүй юм байна гэж бодоод янз бүрийн баг зүүж эхэлдэг гинэ. Номын зохиолч дээр нэг үйлчлүүлэгч ирсэн байна л да. Ямар асуудалтай хүн байсан бэ гэхээр уг нь ол их амжилттай хуульч. Гэтэл ажил дээр нь ингээд бусад хүмүүс тэр хүнийг их ашигладаг гинэ. Тэгээ хамт ажилладаг хүмүүс нь их ажилла хийлэгдэг, босс нь их олон цагаар ажилладаг. Тэгээд энэ хүн нүрэн дээр ингээд аюу сэргэлэн цавоо нэх тоогоогүй царай гаргадаг ч гэсэн дотроо л аюу дурггүй байдаг. Яагаад үгүй гэж хэлж чаддгүй вэ гэхээр бусад хүмүүс өөрт нь дуртай байгаасаа гэж хүсдэг болохоор үгүй гэж хэлж чаддггүй. Өөрөөр хэлбэл өөрийнхөөроо байвал бусад хүмүүс намайг хайрлахгүй гэж боддог байх нь л дээ. Тэгээд ингээд өөрийн үнэлэмжээрээ хохирон барин ингээд бусдад таалагдах гэж хичээгээд байдаг. Бага насыг нь харахаар ингээд гэр бүлийнх нь тэр хүнийг юрд амжилттай явна гэж бодоогүй. Тэрийг нь буруу гэдгийг баталж харуулахын тулд хуйлч болсон. Тэгээд ингээд ажил мэргэжилтэй амар сайн хуйлч болсон ч гэсэн аз жаргалтай байж чадахгүй байгаа нь өөрийн үнэлэмж муугаас л болсон байгаа байхгүй юу? Тэгээд сэтгэл засалд явснаасаа хойш сонголт ихтэй ингээд айгүй ухамсартайгаар хандахыг хичээдэг болсон. Бусад хүмүүс өөрт нь дургүй болох үедээ гэдэг айцыг ингээд дараад өөрөө өөрийнхөө төлөө айгүй зогсдог болсон гинэ. Тэгэхээр хүүхэд наснд өөрийн хүндлэл яаж бий болдог вэ гэхээр тэр хүүхэд гэр бүлийн бусад гишүүд өөрийг нь хүндэж байгаа гэдгийг мэдрэхээс бий болдог гэж байгаа байхгүй юу? Тэгээд өөрийгөө хүндэлтгүй хайрлуулах эрхгүй гэж боддог хүн одоо миний хувь тавилан бол гомдох, шархлах, сэтгэлийн зовлон эдлхэл юм байна гэдгийг айгүй хүлээн зөвшөөрчдөг. Ийм айдас нь одоо өөрөө тийм бодол нь биелэх шалтгаан нь болчтой. Нэг ийм үг гэдэг шүү дээ, тийм. Чи өөрийгөө хайрлахгүй юм бол бусдыг яаж хайрлах юм бэ гэдэг үг гэдэгтэй. Энэ бас айгүй үнний ортой үг байгаа байхгүй юу? Гэтэ энэ үгээр бүрэн илэрхийлэгдэж чадахгүй байгаа нэг санаа нь юу вэ гэхээр хэрэв чи өөрийгөө ингээд бусдын хайрыг татхааргүй хүн гэж бодож байвал бусад хүмүүс чамд хайртай гэдэгт итгэхэд айгүй хэцүү байгаа байхгүй юу? Ялангуяа нэг хайр дурлал дээр хэрэв би өөрийгөө нэг айтайхан хүн гэж бодохгүй байхад өөр нэг хүн надад хайртай гэж хэлэх нь амар логикгүй, үнэмшилгүй санагдана. Тэгээд би ингээд өөрийгөө хүний сэтгэлийг татгаргүй ингээд мэдчихэд чи намайг хайрлна гэдэг чинь шил худлаа яж тараа, эсвэл нэг удаан үргэлжлэхгүй эдэж таараа гэж боддог юмаа. Тэгээд энэ болго нэг ухамсарынхаа төвшөнд бодох алхгүй. Гэтэл цаана нэг айцтай байдаг. Энэ хүн намайг орхиод явчих вэ? Надаас гой сайхан хүмүүс ингээд ийм олон байхад тэр хүмүүсийг яагаад олж харахгүй байгаа юм бол гэж бодно. Тэгээ хардлт би болно. Нөгөө хүн ингээд хичнээн өөрийгөө надад хайртай батлсан ч гэсэн тэр бол нэг нөлөөлөхгүй. Би итгэхгүй байна л гэдэг утгаас нь хэлээд байна. Тэгээ нөгөө хүн сүултээ ядарна, хичээхэ болно. Тэнгүүд нь ингээд харж байгаа би хэлээд энэ бол жинхэнэ хайр биш эс юм аа. Хутлаа л ярьжсэн байгаа зүйтэй. Бүх юм болохоос өмнө төрсэн өөрийнхөө бодлоо баталгааж болно. Тэгээд дахиж хайр дурлалд үцхээс айна. Тэгээд яагаад ийм юм болдгоо гэхээр асуудал нь тэр хүний надад хайртай гэдэг нь үнэн үү биш үү биш байгаа байхгүй юу? Асуудал нь би өөрийгөө хүний хайрыг татхааргүй хүн гэж боддог бодол мэдрэмж байгаа байхгүй юу? Ингээд нөгөө өөрөө санамсаргүйгээр ингээд хайр дурлалаа сүтгээд байдаг. Нөгөө үр удмалт их хэрэгцээгээд байгаа шүү дээ, тий. Тэрнээс олж бүгдээрээ л ер нь хайр дурлалтай уулзахыг хүснэ. Хүнд дурлал гэдэг чинь одоо бид нарын ДНХ-д бичигдсэн юм байгаа байхгүй юу? Тэгээд ингээд романтик харилцааг хайн. Гэтэл дотоод өөртөө итгэхийг итгэл байхгүй. Оронд нь ингээд би зовхол тавилттай амтан гэсэн айц сахад би одоо намайг хаях голох хүнийг сонгочих нь байхгүй юу? Эсвэл ингээд хамтдаа аз жаргалтай байх хүнийг сонгосон ч надад ингээд хайртайгаа батл хийж шаардна. Эсвэл чи болоод ганцхан миний л өмч гэж өмчилж бусадтай уулзахгүй нийгмийн харилцаанд оруулахгүй байх гэж оролдоно. Тэгээ жижигхэн юм энэ хүний надад хайргүй нь харагдчихээн гэж баталгаа болгож хэрүүлхийн. Эсвэл дарангуулж үйлдэл болгоныг нь удирдах гэж оролдоно.
Эсвэл нэгэнт энэ хүн надад хайргүй юм чинь тэ намайг хайхаас нь өмнө би хайчгээд харилцаагаа өөрөө дуусгах зүйлтэл юм. Эсвэл бүр амар тэнэгэн заяо. Энэ хүн надад үнэхээр хайртай юм байна даа гэд итгэх юм бол тэр хүний үнцэнд эргэлзэж эхэлдэг гинэ. Би ийм хүний хайр татгаагүй хэцүү юм байхад те тэр хүн дэнд ирж намайг хайрлаж байна гэдэг чинь энэ хүн өөр амар үнцэнгүй юм байх шүүгээ бодцдаг гинэ. Тэгээд ийм үнцэнгүй хүнээр би ер нь юугаа хийгээ хайчдаг. Тэгэхээр өөрийн үнэлэмж бах хүнд хайр дурлалд амжилт олно гэдэг аюу хэцүү байдаг байна. Хэрв би ингээд өөрийгөө үнцэнтэй хүн гэж боддог бол би бусдын хайрыг талархаж хүлээж авч буцаагаад бусдыг хайрлаж чадна. Би ингээд бусдад өгөх юмтай би бусдыг хайрлаж чадхаар хэмжээний сэтгэлийн илүү энергитэй. Тэгээд хайр дурлалын харилцаа бусдыг хайрлах, асрах энерх нь ердөө энгийн л байх ёстой зүйл шиг санагдана. Хэрв би ингээд өөрийгөө үнэлдэггүй хинбэ гэдгээ таашаадгүй бол бусдаас авмаар байгаа хэрэгцээнээс өөр бусдад өгөөд авах юм байхгүй байхгүй юу? Би бусдыг намайг магтаж сайшаах эсвэл намайг зэмлэх их үүсвэрл гэж харна. Би ингээд бусдыг өөрөө яг хинбэ, ямар хүн бэ гэдгийг нь өөрөө харц чадахгүй зөвхөн тэр хүн надад юу өгч чадах вэ? Юу хийж өгч чадах вэ гэдгийг л харна. Би гайхаж бишрэх хүн. Амьдралын олон сайхан адил явдал, баяр баясгалыг хуваалцах хүн хайхгүй. Би намайг буруушаах, үгүйсэх хүнийг л хань. Яагаад гэвэл би өөрийгөө тийм буруу юм ярина гэдэгт амар ихтэлтэй байгаа байхгүй юу? Тэгэхээр хин нэгэн намайг буруушаавал энэ хүн үнийн ярьж байна гэж бодно. Эсвэл бусад хүмүүс зориулж бүтээсэн миний дүрийг харж шүтэж бишрэх тэр хүнийг хань. Төнгөд нөгөө миний бусдыг хайрлах чадвар хөгжихгүй хэвээрэл байгаад байна. Энэ бол олон хүний хайр дурлалын үрдөө бүтдгэн шалтгаан. Яагаад тэгэхээр тэр хайр дурлалыг үргэлжлүүлээд аваад явахт нь хэрэгтэй. Өөрийгөө үнэлэх үнэлэмж гэдэг юм дотоод байгаа болохоор тэр. За энд нэг жишээ ярил л да. Нэг залуу байж л тэ. Тэр залуу өөрийгөө аз жаргалтай амьдрах тавлангуу аз жаргалыг эдлэх гавьяагүй гэж боддог. Дээрэс нь аав ээж нь амар аз жаргалгүй амьдралаар амьдарсан юм байна л да. Тэгээд өөрөө жаргалтай байх юм бол аав ээжтэй айгүй шудрагус байх юм шиг мэдэрдэг юм байж л тэ. За тэгсэн чинь энэ залуу нэг хүүхэнтэй очираад нөгөө хүүхэн бас залууд дуртай аваад залуу аз жаргалтай болсон юм байна л да. Эхэндээ нэг хэсэг хугацаанд нөгөө аз жаргалгүй байх ёстой гэдэг өөртөө бичгдсэн хувь тавиланга мартаад дурлалын бурманд масуураад их гоёж л тэ. Тэгээд хэсэг хугацааны дараа тэр баяр жаргал нь төгшөр болж эхэлсэн гэж байгаа байхгүй юу? Энэ болж байгаа үйл явдал юм жинхэнэ бодит зүйлээс зөрөөд байна гэдэг бодол орж ирсэн. Тэгэл энэ төгшөрөө багасгахын тулд аз жаргалаа багасгаж эхэлсэн. Тэг ухамсаргүйгээр тэр харилцаагаа буснуулж эхэлсэн. Тэг энэ бол нөө self destruction буюу өөрийгөө сүтгэх үйлдэл гэж байгаа байхгүй юу? Өөрийнхөө аз жаргалтай байх эрхгүй гэж боддог хүн энэ жаргалтай байх нь өөрийг нь аюу тухгүй болгодог. Тэгэд өөрөө ухамсаргүйгээр аз жаргалаа сүтгэдэг. Хэрв би миний хувь тавилан бол аз жаргалгүй байх гэж боддог бол бодтоо тэл намайг ингээд жаргалтай болгох, намайг төрөөртүүлэхийг өдөө зөвшөөрөхгүй. Би бодит байдалд тааруулж өөрийгөө өөрчлөхгүй харин бодтоо тэл надад байгаа миний талаарх мэдээлэл зохицож өөрчлөгдөх ёстой гэж бодно. Гэтэ хүн болгоо ингээд харилцаагаа дуусгах байдаггүй л дээ. Олон хүн үргэлжлүүлээд яваад байдаг. Гэтэ үргэлжлүүлэхдээ зовлонтойгоор. Тэр нь өөрт нь ингээд яг болох ёстой юм жамаар болж байгаа юм шиг санагддаг. Тухтай, үний юм шиг санагддаг. Амьдрал нь өөрийнх нь хяналтанд ороогаа юм шиг санагддаг. Одоо энийг аз жаргалын төгшөр гэж нэрлэлт юм байна лээ. Тэгээм аз жаргалын төгшөр гэдэг юм хэлбэг байдаг гинэ. Аз жаргалын төгшөртэй хүмүүс жаргалтай болонгууд дотроосоо ямар дуу хоолой сонсдог вэ гэхээр би жаргалтай байх гавьяагүй. Энэ угаасаа удаан үргэлжлэхгүй. Би ингэж байгаа л энэ өндрөөс хүчтэй газар унах нь дээ. Эсвэл би аав ээжийнхээ хизээч амсж байгаагүй жаргалыг эдэлснээр аав ээжийг амар гомдоож байна. Эсвэл амьдрал боддоор хизээч юм жаргалтай байдггүй. Эсвэл хэр би жаргалтай байгаад байвал хүмүүс надад атаарах нь намайг үгүй яднаах. Аз жаргал гэдэг зүйл бол хий хоосон зүйл тийм юм байдгүй. Хинч аз жаргалтай байдаггүй хахад би яагаад ганцаараа аз жаргалтай байх ёстой гэдэг бодлоод орж ирдэг. Тэгэхээр аз жаргалаас айцаасаа салах. Аз жаргал намайг устгахгүй эсвэл алга болох замтай байд юм гэсэн бодлоосаа салах хүртэл
бид нараас юу шаардагдаж байна гэхээр аз жаргалыг хүлээж авах тийм зориг өөрөө өөрийгөө сүтгэхгүй байх төвчээр шаардагдаж байна гэж. Зохиолч маань ингээд үйлчлүүлэгчтэй ингэж хэлдэг гинэ. Өдөрт нэг удаа өөрийнхөө гоё мэдрэмжийг унгаах гэж оролдохгүйгээр яваад үз. Өөрийн мэдлэггүй хийчих юм бол битгий өөрийгөө зүх. Дахиад үргэлжлүүлээд хийх гэдэг үз. Ингэж тууштай үзэх нь өөрийн үнэлэмжээ өсгөх нэг арга юм аа гэж хэлдэг гинэ. Өөрийгөө үнэлэх үнэлэмж нь ер нь би юунд хүрэх боломжтой вэ? Надад юу тохиромжтой вэ гэдэг талаар талт хүлээлтийг бий болгодог. Тэгээд энэ хүлээлтэн дээр хүрэх үйлдэлийг бид нар хийдэг гинэ. Сэтгэлзэн зөвлөгөө авах гэж ирсэн нэг өвчтнийхэн жишээ байгаа байхгүй юу? Нэг залуу ирж байгаа. Би карьерийнхаа хамгийн том цагаалгыг авах гэж байсан. Тэгсэн чинь сэтгэл түгшүүр нь амар ихссэн. Ягд гэхээр энэ ажил нь өөрөө хизээч хяналтанд байлгаж чадхааргүй амжилтыг авчирхаар байсан. Гашуу юм уугаагүй 3 жил болж исэн ч гэсэн энэ өдөр болохоор за ийм том цагаалга авч байгаа юм чин дэ тэмдэглэе гэд ууцсан. Тэгсэн чинь баахгүй нөгөө цагаалга өгөх байсан хүмүүстэй агсан таваад цагаалгаа алдаад хамтрагч нь уурлж хайж яваад тэгэд амьдрал нь ингээ хорвонгороо эргэцсэн байгаа байхгүй. Гэтэ би эргээд аюулгүй бүсдэрсэн. Амжилтанд хүрэх гэж тэмцэж яваа. Гэтэ яг амжилтанд хүрчээгүй дандаа тэмцдэг. Тэр амжилт гэдэг юм хизээч надад олтоогүй нэг тим бүсдээ буцаад ирсэн. Тэрэндээ би аюул тавтай тухтай. Нуу сэтгэлийн төгшөөр чалгуулсан гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ залуу тэр том амжилтанд өөрийгөө хизээч хүрнэ гэж бодоагүй. Хүрчих юм бол амар хэцүү байна гэж бодоод self destruction буюу өөрийн өөрийнхөө амжилтыг буснуулах юм хийсэн байгаа байхгүй юу? Өөр нэг жишээндээ нэг хүн ингээд тушаал ахихад амар ойрчсан байсан юм байна л да. Гэсэн чинь ингээд сэтгэлийн төгшөр нь бүр амар их болсон. Бүр шүн зүрх нь өвдөж сэрээд зүрхний шигдээс олж яана гэж одоо тэмдэглэх тачаад үзүүлсэн чинь зүгээр төгшөрөөс олж өвдсөн байна гэж юм чинь хэлсэн гэж байгаа байхгүй юу? Тэгээд саний ярьсан жишээнүүдтэй адилхан тушаал ахих боломжоо алдтал нэг болохгүй юм хийсэн чинь төгшөр нь байхгүй болсон. Шин сэрхээ болсон, зүрх нь өвдөхө болсон. Энэ шинэд юу харуулж байна гэхээр амжилтын төгшөр гэдэг юм харуулж байгаа. Төрөн аз жаргалын төгшөр гэдгийг ярьж ирсэн тий. Одоо л энэ болохоор амжилтын төгшөр байгаа байхгүй. Өөрийнхөө карьерийг сайн явна гэж төсөөлөөгүй хүнд ингээд амжилт ирэнгүүт өөрөө тэрийг нурааж унагадаг. Энэ үйлчлэлийн үр дүн нь анхныхаа өөрийнхөө тухай итгэл үнэмшлийг улам бүр баттахдаг. Тэгээ юм аягаар өөрийгөө үнэлэх үнэлэмж нь өндөрчээ багчээ ингээд зөвншил ажилдаг буюу одоо би ийм л хэмжээнд хүрэн байх таа гэж бодсон хүн тэр хэмжээндээ л хүрдэг. Paul Torrance гэдэг нэг сэтгэлзэж судалгааны хавьд өмнө ингэж хэлсэн юм л да. Хүний ирээдүйн тухай төсөөлөл нь өнгөрсөндөө олсон амжилтаас илүү тэр хүний ирээдүйн талаар таамаглалыг өгч чаддаг гэж хэлсэн юм. Тэгэхээр өөрийнхөө үнэлэх үнэлэмж бага бол том юм зорддоггүй, том юмд хүрдэггүй байх юм л тай. Жишээ нь, одоо хэрэв би өөрийгөө хүндэлдэг хүн бол би бусдыг ч бас намайг хүндлэхийг шаардна. Тэгээд бусад хүмүүс намайг хүндлэнгүүт би бусад хүндлэгдэхээр хүн шүү гэдэг өөрийнхөө бодолтой итгэнэ. Хэрэв би өөрийгөө хүндэлдэггүй хүн бол тийм бусдын бүдүүлэг байдал, хүчирхийлэл хүмүүс намайг ашиглаад хайхад тэрнийг ингээд болох хөстэй юм жамаараа л болж энэ гэж хүлээж авдаг. Тэгээ өөрийн мэдлэггүй энэ дохоогоо ингээ бусдад дамжуулдаг. Тэнгүүд би өөрийгөө ямар хэмжээнд гэж үзэж байна. Тэр хэмжээнд хүмүүс навдтай буцаагаад харьцдаг. Тэгээ тэрнийг нь би хүлээн зөвшөөрн. Тэнгүүд үр дүнд нь миний өөрийгөө үнэлэх үнэлэмж, хүндлэл өвшөө буураал гэдэг. Тэгэхээр эндээс юу харагдаж байна гэхээр өөрийгөө үнэлэх үнэлэмж нь үнэлэмж буурах ингээд үйлдэлийг хийхэд хүргээд байдаг. Тэл тэр хийсэн үйлдэлээсээ болоод өөрийнх нь үнэлэмж нь бас буцаад буугаад байдаг. Нэг нэгнийхээ учир шалтгаан нь болоод байдаг. За, дараагийн жишээ. Энэ хүн бол үргэлж миний зөв гэдэг боосахгүй юу? Өөрийгөө бусдаас дээгүр гэдэг үргэлж ингэ тодтогдог. Тэрнийг харуулах гэж оролддог. Тэг ажилчдаа ингээд үргэлж аягүй сэтгэл хангалуун биш байдаг. Тэг яа миний ажилчид юм бүтээлчээдгүй юм. Шинийг санаачилдаггүй ингэж гомдлоо. Тэг энэ байгууллагыг би л ганцаараа авч явж гин гэдэг. Тэг заримдаа болохоор би аягүй том эгэтэ болохоор ингэж ярьдээ ингэж хэлдэг. Гэтэл үнэндээ энд
эго нь том биш, дэндүү жижиг болохоор ингэж яддаг байхгүй юу? Өөрийгөө үнэлэх хөндлөмжийн багын бас нэг илэрлэл нэг. Иймэрхүү маягаар бусдын хувь нэмрийг өртөө үнэлтгүй, бусдын ур чадвараас айдаг. Тэнгүүд нөгөө удирдахч менежер хүний хувь ажилчид дундаас хамгийн шилдэгийг нь сонгож илрүүлж чаддаггүй. Нөгөө хэдээс айгаад байдаг бахна шүү дээ. За, өөрийн үнэлэмжийг илэрхийлж байгаа дараагийн нэг шинж тэмдэг бол өөрийнхөө майнд буюу оюун санаанд итгэх байдал. За, өнөөдрийн дугаараар оюун санаа гэж ихээрэн. Тэгэхээр ярихаахаа өмнө оюун санаа гэж юу хэлээд байгаа гэдгээр жоохон тодруулахад хүний тархинд ухамсарын болон ухамсарын биш төвшөнд олж байгаа бүхэл зүйлээ хэлээд байгаа. Жишээ нь бодох, сэтгэх, төсөөлөн бодох, шүүн тунгаах, хэл яриа, ой тогтоолт, сэтгэл хөдлөл, мэдрэмж, зүн совин гэдэг нь тархинд дурч нь болж байгаа бүхэл юм хэлж байгаа. Гэтэ оюун санаа гэдэг маш ихэн том юм хэлдэг болохоор яг оюун санаа гэж энийг хэлнэ гэсэн ер нь нарийн тодорхойлолт байдаггүй юм лээ. За, тэгээд оюун санаанда итгэнэ гэж юу хэлж байна гэхээр, за, би амьдралын аливаа асуудлыг өөрийнхөө оюун ухаан, сэтгэн бодох чадвар, зүн совин, ухамсар, суралцах чадвараараа даваад гарч чадна гэж өөрөө өөртөө итгэх. Өөрийн сонголтонд итгэх гэж итгэлээ хэлж байгаа. Жишээ нь одоо өөрийгөө өндрөөр үнэлдэг хүн те, өөрийгөө багаар үнэлдэг хүн хоёрт заяа. Ингээд яг адилхан мөнгө өгөөд өөртөө таалагдах цамцыг аваад өмсөрөө гэж явуулахад те. Энэ хоёр хүн юу тохиолдох вэ гэхээр, өөрийгөө өндрөөр үнэлдэг хүн бол өөртөө таалагдсан цамцаа аваад тэгэл өөрийнх нь сонголт буруу байсан гэдэгт нэх эргэлцэхгүй сэтгэл хангалуун байна. Гэтэл нөгөө өөрийн үнэлэмж бага хүн бол тухайн үед нэг цамц таалагдаад авсан ч гэсэн дараа нь тэрэндээ эргэлцэн. Яагаад тэгэхээр өөрийнхөө ухаанд итгэхгүй байгаа байхгүй юу? Би нэг сонгосон юм чинь дээ буруу байх магадлал амар өндөр байна гэж бодно. За, тэгээд тэр цамцыг сонгосондоо харамсаад хэдэн өдөр хоног бодоол өөрийгөө зовоо. Тэгээд иймэрхүү маягаар өөрийн үнэлэмж одоо бидний аз жаргалт нөлөөлж байгаа байхгүй юу? Гэтэл ингээд өөрийн оюун санаанд итгэдэг хүн айгүй бүтээлч байдаг. Өөрсдийн дуу хоолойг сайн сонсож чаддаг. Бусад хүмүүсийн итгэл үнэмшил юм тогтсон хэв жаягтных анхаарал хандуулад байдаггүй. Гэтэ өөрийн бодол, өөрийн үзэл бодол үнэлдэг тийм хүмүүс ээ тийм байна л да. Хүнийг хүүхэд насанд байхад нь оюун санаанд итгэх итгэлийг бий болгох гэр бүлийн орчин бол сэтгэлцэн хувьд хангалттай, эрүүл, учир шалтгаантай, логиктэй сэтгэдэг хүмүүстэй. Тэгснээр тэр хүмүүсийг таамаглаж чаддаг байхаар тийм гэр бүл гэнэ. Тэгэд ийм гэр бүл юмыг ойлгох гэдэг тийм хэцүү биш юм. Би юм бодоод шийдвэр гаргана гэдэг огт үр дүнгүй ажил биш юм байна гэдэг дохиог хүүхэд орчноос авна. Харин өөрийн үйлдэлээр яаж оюун санаанд итгэх итгэлийг олж авах вэ гэхээр, үр ашигтай бай гэж бүр зүтгэх, зорих, чадахгүй мэт санагдаж байгаа бүх зүйлд ингээд бууж өгөхгүй байх. Ямар нэгэн зүйлийг ойлгоё гэж тууштай үзэх нь өөрийн үнэлэмжийг нэмэгдүүлдэг ахна. За, бас нэг өөрийн үнэлэмж багтаа хүн ялалт байгуулахаас илүү ялагдана гэж таамагладаг. Амьдралд тулгар халуун зорилт асуудлуудад амархан сүхэрдэг гинэ. Энэ нь одоо нөгөө сөүлэн үед их яригддаг болсон resilience буюу сэтгэлийн хатын талаар ярьж байгаа л да тий. Нэг судалгаагаар ингээд хүмүүсээс тест аваад өөрийн үнэлэмж ихтэй өөрийн үнэлэмж багтаагаар нэгэ хуваагаад тэгээд нэг даалгавар өгсөн чинь өөрийн үнэлэмж ихтэй хүмүүс нь болохоор тэр даалгаврыг биелүүлэх гэж их оролцсон. Хичээсэн гэдэг нь харагдсан гинэ. Тэгэхээр хэрв би ингээд цохролтгүйгээр оролдоод байх юм бол тэр ажлыг амжилттай дуусгах чадах боломж өндөрсөн шүү дээ тий. Тэгэхээр би тууштай оролдохгүй байх юм бол тэр ажлыг амжилттай дуусгах чадахгүй. Тэгэхээр иймэрхүү маягаар амжилтанд нөлөөлт юм байна л да. Тэгэхээр өөрийгөө үнэлэх үнэлэмж өндөр байх нь зөвхөн ингээд сайхан мэдрэгдээд сайхан мэдрэмж аваад зогсохгүй, ямар нэгэн чадлагчин сорьсон ажил сайхан боломжуудад илүү авахалттай, илүү хүчтэй, зоригтой оролцдог, илүү сайхан амьдрах боломжийг бий болгодог байх нэ. За, дахиад нэг жишээ ярья. Нэг маркетингийн компани шинээр ажилд орсон эмэгтэй байсан юм байна л да.
Тэгээд энэ нэмэгтэй нэг амар гоё санаа олж өлтэй. Тэгээд энэ санаагаа босдоо ингээл аюу гоё танилцуулж яах гэж төсөөлөл бодчихсэн чи. Дотроос нэг хоолоо хэлчихэв гинэ. Чи ер нь ийм гоё санаа бодож олтой хин. Битгий өөрийгөө олонний нүдэнд дурсвал. Чи хүмүүс чамаа шуулж энийхийг хүсэж гинэ үү гэж хэлхийг сонссон. Тэгээ өөрийнх нь ухаантайд нь дандаа хатаархдаг гэсэн ээжийнх нь ууртай царай нүдэнд нь харагдал. Ээжийнх нь уурнаас дандаа айдаг байсан, аавынх нь доромжлуулсан царайгаас нүдэнд нь харагдал. Тэгээ хэдхэн хоногийн дараа нөгөө гой санаа нь юу байсныг мартчихор гэсэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр эндээс бас тэгээ хүүхдийн өөрөө итгэх итгэл, өөрийгөө үнэлэх үнэлэмжэд гэр бүл нь яаж нөлөөлсөн бэ гэдэг харагдчихээн тий. Аав ээжтэй ямар нэг юм хэлэхэд өөдөснө гэдээ баян няцаалт хийгээд байдаг бол хүүхэд ингээд өөрхөө оюун санаанд итгэх болчихно шүү дээ. Тэгээ бид нараа өөрсдийнхөө ингээд оюун санаанд эргэлцгээд оюун санааныхаа хийж өгч байгаа бүтээгдэхүүнийг үнэнгүй төлдөг. Хэрэв оюуныхаа чадлаар хийсэн юмнаас болж байгаа нэг хин нэг нь намайг хайрлах болно гэж айх юм бол бид нар тэр оюун ухаанаа дуг болгочтой. Зүгээр унтраачтай. Ягаа тэгэхээр оюун санаа маань надад тослохгүй байна гэж хүлээгээд авчиж байгаа шүү дээ. Тэгээ хэдийгээр ингээд бусдад тоогдож, анзаарагдаж, өөрийгөө үнэлүүлэхийг хүсдэг ч өөрийгөө үл үзэгдэгч болоод. Тэгээд хинч намайг олж харахгүй байгаас болж зовж шаналтай. За нөгөө зохион бүтээгчид, алдартай уран бүтээлчид, гоц ухаантай гэдэг хүмүүс чинь гоц ухаантай, мэдлэг боловсролтойгоос гадна бусдын санаа бодлыг нэг чухалчилж үздэг хүмүүс. Тэр хүмүүс чинь их бие даасан зоригтой буюу өөрийн оюун санааны хэтгэлтэй хүмүүс эдэг. Тэгээ мэдээж урд нь хинт харцагаагүй ингээд цоо шин содон юмыг бусдад танилцуулж байгаа юм чинь дэ эсэргүүцэлтэй их тулгардаг. Гэтэл өөрөө өөрийнхөө бодолд итгэлтэй, бусдын бодлоор өөрийгөө үнэлт цэгэндгүү байжаач тийм олонд танигдах гоц ухаантай болт юм байна л да. Тэгээ өөрийн оюун санаанд итгэдэггүй хүмүүс бас бусдын санаа бодолд дэндүү их ач холбогдол өгөөд эдэг. Бусад хүмүүс намайг өндрөөр үнэлж гин үү? Миний талаар юу бодож байгаа ол гэдгийг дэндүү их чухалчилдаг. Тэгээ энэ мэдээ цохлол зөвлөлтөд бусад хүмүүс намайг өндрөөр үнэлж гэж би амд гарна. Гэтэ энэ нь дэндүү их ач холбогдол өгөх нь бас буруу байхгүй юу? Зөв балансыг олох хэрэгтэй. Яа тэгэхээр нөгөө бусад хүмүүс чамайг жинхнээсээ хинбэ, ямар уур чадвартай, ямар хэрэгцээ шаардлагатай хүн бэ гэдгийг мэдэхгүй болохоор тэг богино хугацаанд буруу үнэлэх боломж бол аюу өндөр байдаг. Эсвэл тэр хүмүүсийн хувьд үнцэнтэй зүйлсээр намайг хэмжээд буруу үнэлэмж өгөөд авах боломж бас их. Жишээ нь одоо би ингээд чулуун зэвсгийн үед амар сайн жимс чинь байсан гэж бодъё л да тийм. Гэтэ би нөгөө ан хийдэггүй. Тэнгүүд надад мах аягүй үнцэнтэй байгаа байхгүй юу? Гэтэл анчинд бол жимс аягүй үнцэнтэй. Тэгэд нэг анчин ирээд вау ямар гоё жимс ээ. Энэ жимсийг чи махаар солиод авъя гэв. Тэгэх юм бол тэгэхээр өөрийн оюун санаанд итгэдэггүй бол энэ хүн ингээд жимс үнцэнтэй гэж хэлж байгаа юм чинь дээ мах биш жимс үнцэнтэй юм байна гэж одоо жимсээ өгөхгүй махаар сольж авахгүй. Тэгээ өөрөө хохирчихж байгаа байхгүй юу? Өөртөө үнцэнтэй зүйлийг авч чадахгүй бол чинь. Тэгэхээр энэтэй адилхан ингээд хүн болгон өөр өөр уур чадвар хэрэгцээ шаардлагатай. Тэрнээсээ бол болоод өөр өөрсдийн үнцэнтэй өөр өөрсдийн үнд зүйлтэй байгаа. Гэтэл нөгөө өөрийн оюун санаанд итгэхгүй хүн бол өөрийн үнд зүйлийг олж харахгүй. Бусдын чухал гэж хэлж байгаа зүйлийг чухалчлаад хүмүүс чамайг юу гэж бодож байгааг өөрийн хэмжүүр болгочтой. Жишээ нь ингээд бусдаар үнэлүүлэхийн тулд нэр алдар, материалог зүйлс, одоо олон секси хамтрагчийг хаагаад байдаг. Эдгээр зүйлс нь өөрт нь үнцэнтэй юм биш ч гэсэн ингээд эдгээр зүйлсийг цоглуулчих юм бол хүмүүс намайг үнцэнтэйгээ харчих юм байна гэж удаа цоглуулад байдаг. Гэтэл эн чиний өөрийгөө өмлөх үнэлэмжэд нөлөөлөхгүй. Шин ингээд жижиг анимены хүүхэлдэд зөвлөлдөг хүмүүс эдэж штэ тий. Хэр би тийм хүүхэлдэнд ингээд сонирхолтой бүш мөртлөө хүмүүс одоо энэ амар гоё юм ингээд яриад ахаар авчлаа гэж бодъё л та тий. Тэгээ аваад тавилаа гэхэд надад тэр эрг мэдрэмжийг төрүүлэхгүй байхгүй. Ягаа тэгэхэр би тэрнийг харж баясгүй өөрөө бахархахгүй байхгүй. Тэр зүйл надад нэг чухал биш. Тэгэхээр хүн төрлөختөн ер нь би ямар үнэт зүйлийг чухалчилж амьдрах вэ гэдэг асуултыг өвлөж төрдөг гэж байгаа байхгүй юу? Энэ асуултынхаа хариуг сайн харж чаддаг хүн өөрийн үнэлэмж өндөр байдаг. За ялангуяа материалог биш зүйл дээр бол тий.
чиний үнэт зүйл чинь тодорхой биш эсэх. Чи тэрийг ухамсарын төвшөнд харж байна уугүй эсэх. Тэр чинь логик учир шалтгаантай байна уугүй эсгээс үл хамааран хүн болгон өөрсдөгөө ямар нэгэн одоо үнэт зүйлийн хэмжүүрээр хэмжиждэг. Тийм болохоор өөрийн үнэлэмжийг дээшлүүлэхийн тулд ингээд гадаад үзэмж хүмүүст яаж харагдах вэ гэдгийг хөөгд одоо ямар ч хэрэг байхгүй. Өөрөө өөртөө өөрийнхөөрөө байжиж таалагдах гэдэг юм байна л та. За дараагийнх нь нэг юм болохоор оюун санаанда итгэдэг хүмүүс бас уян хатан байдаг гэнэ. Өөрийгөө өнгөрсөнтэйгээ дэндүү холбочоогүй, шинэ мэдээлэл мэдлэгийг аваад ур чадварыг сураад сорилтыг давхын тулд тууштай, логиктэй байж чаддаг. Тэгээд өөрийгөө тийм байж чадна гэдэгт итгэдэг. Шинэ зүйлсийг төлөвтгөө, зүгтдгөө хүлээж авдаг хүмүүс байдаг гэнэ. Дэлхийд ирэх хүний нийт мэдлэг 10 жил тутамд 2 дахин их болж байгаа гэж хэлдэм байна л да. Тэгэхээр мэдлэг гэдэг ингэж хэлэхэд өдөр тутам шинээр бий болж байгаа орчин, суралцах чадвар, уян хатан байх гэдэг аягүй чухал болж ирж байгаа байхгүй юу? Тэгээд энд нэг бас нэг жишээ ярив. Нэг салбарт ингээд 20 жил ажилласан. Тэр салбарынхаа талаар нэлээд арай мэдлэг чадвартай болсон нэг хүн байсан юм байна л да. Тэгээд 20 жилийн дараа тэр компани салбараа орхоод өөр салбарт үйл ажиллагаа явуулдаг компанид юм удирдах албан тушаалд очиж л дээ. Хэрвээ энэ үед тэр хүн өөрийнхөө оюун санаанд итгэдэггүй бол өмнөх ажил мэдлэг, өмнө нь сурсан зүйлдэд дэндүү барагдаад шинэ орчин нөхцөлд ингээд дасан зогцохгүй байсараад ажлын гүйцэтгэл муу байна аахгүй. Харин тэр хүн өөрийн оюун санаанд итгэдэг бол эсэргээрээ энэ хүн өмнө нь юу мэддэг баснасаа илүү шинэ орчинд суралцах чадвартай төвлөрнө. Ингэх юм бол шинэ орчин, шинэ мэдлэгийг хурдан эзэмшээд ажлын бүтээмж нь өндөр байна. За, бас өөр нэг өөрийн үнэлэмж өндөр хүний шинж чанар нь болохоор бусдад сайн сайхныг хүсдэг, хамтран ажиллах сонирхолтой байдаг. За, дахиад энэний талаар бас нэг жишээ тийм ээ. Нэг менежер ингээд доор нь ажилладаг хүн ингээд амар гой санаад төвшүүлсэн чинь энэ санаа яа надад төрөөгүй юм бэ? Амар ичсэн гинэ. Тэгэл утахгүй тэр хүн өөрийнх нь байр сурыг авах нь гэдээ бодол орж ирэл. Тэр гоё санааг нь нураах авч хэлцэхгүй авах зүйлтэй хийж гэлсэн гэж байгаа байхгүй. Тэг ийм хор хөнөлт татархал бол өөрийнхөө үнэлэмж муугаас олчихгүй болж байгаа. Бүр цаашлаад өөрөө өөрийнхөө ур чадваргүй хинч биш гэдгээ олж харах нь гэдэг айцсаас болж байгаа. Тэгэхэр бусдын амжилтын төлөө баярлаж бусдын амжилтанд энэрнгүү ханддаг хүмүүс бол өөрийнхөө үнэлэх үнэлэмж өндөртэй илэрлээ гинэ. За бас нэг өөрийн үнэлэмж багагийн илэрэл болохоор хэсэг бүлэг хүмүүсийг өөрөөсөө дорд гэж харах хэрэгцээ гэж байна. Жишээ нь нэг залуу шинэ босс болсон юм байна л да. Тэгээд гэтэл нөгөө тэр босстойгоо уулзаад маш их цочирдож уур нүрсэн гэж байгаа байхгүй. Ягаад тэгэхэр тэр босс нэг хитэн хүн байсан. Тэгээд тэр залууд өөрийнх нь иршүүд байдал буурсан юм шиг, амар дайралтанд өртсөн юм шиг санагдсан. Тэгээд энэ айц нь яаж илрэх вэ гэхээр хамтрах ажиллах сонирхолгүй байх. Сэтгэл гонсойсон байдлаар илэрч гарч ирсэн. Иймэрхүү маягаар ингээд нэг хүс нь нөгөө хүсээс илүү гэдэг үзэл бодлоос болоод өөрийгөө аяга хүчтэй гэж бодсон байсан чинь нөгөө хүснийхээ ур чадварыг харахаас айн ахгүй юу? Өөрийнхөө бардамлаас айн. Нөгөө хүснийхээ хүч чадалтай, чадвартай гэдэг хүлэн зөвшөөрч юм бол өөрийнх нь үнсэн унана гэж хайдаг. Дахиад нэг өөрийн үнэлэмж баг хүний шинж чанар болохоор юмэг бодтор хардггүй. Юмэг дэндүү жижиг юм уу дэндүү том болгож хардаг. Яагаад тэгэхээр цаанаа бол өөрийгөө бие аягүй чадваргүй гэж бодож байгаа байхгүй. Тэгээ ийм болохоор гологчих үдэ гэдэг айцнаасаа болж юмэг аягүй томруулж хараад байдаг. Нэг судалгааны лабораторийн даргад ингээд компани лабораторид чинь шинэ аягүй гялалцсан та сайн эрдэмтэд авсан шүү гэж хэлсэн байна л да. Тэгсэн чинь энийг тэр дарга юу гэж хүлээж авсан бэ гэхээр боссод маань миний ажилд аягүй сэтгэл хангалуун биш байгаа юм байна. Тэгээд шинэ хүн авч байгаа юм байна гэж хүлээж авч байгаа. Тэгээд шинэ хүн өөрийнх нь тушаалыг авах нь гэж айгаад өөрийн мэдлэггүй хийсэн эсэргүүцлээс болж ажлынхаа чанар муутсан. Тэгээд тэрнийг нэг хин нэгэн хүн заач хэлэхэд те уурлаа, өөрийгөө хамгаалаад
Тэгээ бүр ажилласаа гарцсан гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэнгээр юу харуулж байна гэхээр бас нарийн өөрийгөө үнэлэх хүнлэмж маань ингээд хизээч тийм сорилтод орж байгаагүй айгүй эмзэг баримтан дээр тулгуурладаг бол бид нарийн айдас ингээд гологдоогүй байж өөрийгөө гологцсон гэдэг баримтыг хайдаг. Тэгэх хин нэгэн амарлаг ухаантай байна гэдэг өөрийгөө багаар үнэлгээс үлд хамгаалж чаддаггүй. Маш ухаантай хүмүүс ч гэсэн өөрийн үнэлэмж муугаас болчих өдрөлгөн өөрийнхөө ашиг сонирхлын эсрэг үйлдэл хийдэг. Гэтэ ингээд сайн энэ алтал яранаар болохоор өөрийн үнэлэмж бага болонгол хизэж амжилтанд хүрэхгүй юм шиг яранаад байгаа ч тийм ээ. Гэтэ бас тийм юм бол бас биш байгаа байхгүй юу? Амжилтанд хүрэх хүмүүс байдаг. Хангалттай, авьяастай, энергитэй, өндөр амжилтанд хүрэх хүсэл зоригтой хүмүүс бас байдаг байхгүй юу? Өөрийн үнэлэмж бага ч гэсэн. Жишээ нь одоо нэг айгүй бүтээлч workaholic буюу одоо ажил хийх донтой нэг хүн байсан юм байна л та. Гэтэл тэр хүний ингэж ажилдаг цаад шалтгаан нь өөрийг нь хязээж амжилтанд хүрнэ гэж итгээгүй хүмүүст өөрийнхөө үнцнийг баталж харуулахыг хүссэн. Ийм хүслийг гүйцэлдүүлэхийн тулд ажиллаж байгаа хүн жинхэнэ өөрөө байгаад хийх ажлаас хамаагүй бага үр ашигтай байдаг. Хэрвээ тэр хүн ингэж жинхэнэ өөрөө таашаал авч энэ ажлыг хийсэн бол өшөө их амжилтанд хүрэхээр байсан. Тэгээд бусдад өөрийгөө харуулахын тулд амжилтын төлөө зүтгэж байгаа хүн ажлынхаа энэ амжилтыг хизээч тийм үү таашаж гой хүлээж авдаггүй. Амжилт болгоно хизээч хангалттай санагддаггүй. Жаахгүй. Тэгэхээр өөрийгөө үнэлэх үнэлэмж бага болохоор амжилтанд хүрэхгүй байх гэсэн юм бол бас байхгүй. Гэхдээ юу илүү тодорхой вэ гэхээр өөрийн үнэлэмж бага үед сэтгэл ханамж бага. Чи өндөр амжилтанд хүрэх чадна гэхдээ тэндээсээ баяр баясгалыг мэдрэхгүй. Сая ярьжсэн тийм өндөр амжилтанд хүрсэн мундаг тэр үйлчлүүлэгч нь ягаад миний ингээд алдаанаасаа мэдэрч байгаа шанал маш хүчтэй. Удаан үргэлжилдэг мөртлөө миний амжилтаасаа мэдэрч байгаа сэтгэл ханамж тийм хүчтэй биш хурдан өнгөрдөг юм бэ. Би ингээд намайг дорд үздэг байсан хүмүүсийг намайг харж доогж инээж байгаа цараг нүдэндээ хаардаг гэж хэлсэн юм аа. Тэгэхээр ухамсаргүй төвшөндөө энэ залуугийн амьдралын зорилго бол өөрөө өөрийгөө илэрхийлж ингээд өөрөө өөрийнхөө амьдралын замналаар явах бус. Аль хэдийн 20-30 жилийн өмнө болсон үйл явдал хүмүүс өөрийнхөө хэр үнцэнтэйг харуулах гэж зүтгэснээс л болж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нарын өөрийн үнэлэмж өндөр байхад баяр баясгал бол бидний хөдөлгөгч хүч гэдэг. Айх зүйл биш. Бид нар аз жаргалыг мэдрэхийг хүсч зовлон шаналлаас хол байхыг хүсдэг. Өөрөө өөрөөсөө нүур буруултгүй, өөрийгөө шүнжилдэггүй. Өөрийгөө илэрхийлэх нь ингээд зорилго байдаг. Баг зөвхөн биш. Бидний амьдралын зорилго нь хин нэгэнд өөрийнхөө үнцнийг баталж харуулах бус өөрөө өөрөөрөө амьдрах үед. Хэрэв энэ миний зорилго хангалттай үнцэнтэй гэдгээ батлах бол тээ. Энэ даалгавар ер нь мөнхөд үргэлжлэх даалгавар байна гэж байгаа байхгүй. Ягаад тэгэхээр би өөрийнхөө үнцэнд эргэлзээд энэ нь батлаж харуулахар ид юм гэдгийг хүлэн зөвшөөрч юм бол энийг хүлэн зөвшөөрсөн тэр өдөр би энэ тулаан дайлагдсан ялагдцсан байна. Тэгэхээр ийм зоригтой тулаанд оролцсон бол хизээч дуусгүй дахин нэг ялалтын төлөө зүтгэн үргэлж дахиад нэг тушаал авахын төлөө дахиад нэг sexual conquest дахиад нэг компани байгуулахын төлөө, дахиад нэг гоё зүйлд авахын төлөө, өшөө том байртай болохын төлөө, өшөө өмтэй машинтай болохын төлөө, өшөө олон шагнал авахын төлөө зүтгэн. Эдгээр нь юрдөө яроолгүй савруу ус цацгах цагаан юм шиг л хязгаарч чиний сэтгэлийг дүүрэхгүй. Тэгээ баронд ингээд нөгөө ахтар алдарт гарсан амжилтанд хүрсэн хүмүүс ингээд гинт бүх юм архиал нөгөө spiritual замыг хөлөө, эгоогоо хайлаа гэж зарладаг тий. Гэтэл энэ бас нөгөө айго асуудалтай гэж байгаа байхгүй ягаад тэгэхээр хэр хүмүүст хаяад ах эго анханасаа байгаагүй хэрэв эготэй бол олсон амжилтандаа тухтай жаргалтай байхасан гэтэл тэрэндээ жаргалгүй байна гэдэг нь эгон дэндүү багтсан байсан болохоор тэгэхээр энэ мэдчлэн өөрийгөө үнэлэх үнэлэмж гэдэг бол эрүүл амьдралын үндсэн хэрэгцээ юм аа гэж байгаа. Энэ бас нэг жоохон залруулах юм уу маяг хэлэхэд тэгээ өөрийгөө үнэлэх үнэлэмж нь л аз жаргалтай байхад заашгүй хэрэгцээтэй зүйл гэж байгаа шүү дээ тийм. Гэхдээ аз жаргалтай байхад бас хэрэгтэй бүх юм биш байхгүй юу?
өөрийн үнэлэмж дээр нэмээд өшөө юмнууд хэрэгтэй гэж. Жишээ нь тэ торт хийхэд гурил хэрэгтэй тийм үү заашгүй хэрэгтэй зүйл. Гэтэ жаг ганц гурилаар торт хийхгүй шүү дээ чамд өшөө юмнууд хэрэгтэй. За дараагийн энэ бас аюу сонирхолтой миний үрд өмнө хизэж бодож байгаагүй юм байлээ. Бид нар яс суртахуунтай үйлдэл хийж гэнэ үгүй юу гэдэг өөрийн үнэлэмжинд буцаагаад айгүйх нөлөөлдөг гинэ. Жишээ нь одоо чи үннийг хэлэх үгүй юу? Амналтаа биелүүлэх үгүй юу гэдэг сонголтын үр дүнд чи өөрөөрө бахарах үгүй юу гэдэг шийдэгддэг. Бид нарын өвөг дээдсд бол тэ яс суртахуунтай үйлдэл хийх үгүй юу гэдэг амьд гарахтай шууд холбоотой байсан гэж байгаа байхгүй юу? Чин би хүнд амласнаа биелүүлэхгүй мэхлэгч хийгээд яадах юм бол хүмүүс намайг мэхлэгч гэдэг юм мэднэ. Надад дахиад туслахгүй. Тэгээ би нийгмийн хүрээлэлээс гологдно тийм ээ. Дугаар 2 дээр ярьжсэн зүйл. Тэгэхээр ёс суртахууны хувьд зөв байх хэрэгтэй гэдэг хэрэгцээ бас бидний оюун санаанд ДНХ-д бас бүр суудсан байгаа байхгүй юу? Ёс суртахуунгүй юм хийхэд бас айгүй муухай санагддээ шүү дээ тийм ээ. Өөрийнх нь талаар тэгээ сөрөг мэдрэмж авдаг. Тэгээд тэр чинь өөрөө өөрийнхөө үнэлэмжинд бас аюул нөлөөлдөг. Тэгээд чи ёс суртахуунтай үйлдэл хийж яана үгүй юу гэдэг. Чи өөрийгөө хүн байх үнцэнтэй гэж үнэлж яана үгүй юу гэдэгтэй шууд холбогддог. Бас ингээд бид нар ямар нэг юм хийхээрээ те тэрнийхээ үр дүнг үнэлж дүгнэхтэй ингээд ёс суртахууны хувьд зөв юм хийсэн үгүй юу гэдэг. Тэр ингээд яалтчихгүй тэр үйлдэлийн үнэлэмжинд аюул нөлөөлдөг шүү дээ те. Анчин гэд би нэг амар гоё хоол аваад идлээ гэхэд би тэр хоолыг өөр нэг хүүхдээс булаагаад аваад идчихсэн бол надаа амар гоё санагдахгүй шүү дээ тий. Тэгэхээр бид нарт энэ өөрийгөө сайн хүн гэж харах хэрэгцээ гэдэг юм бас суудсан байгаа гэдэг ингэж байгаа байхгүй юу. Энэ бол хүүхдэд бүр бага байхад нь харагдчих эхэлдэг. Бид нар ингээд бага байхаас л баг анх сонсдог үгнүүд нь сайн муу, зөв буруу гэдэр гэдэг шүү дээ тий. Тэгэд им ёс суртахуунтай холбоотой хөгжил хүүхдэд бусад оюуны болон биеийн хөгжилтэй адилхан өөрөө өсөж бий болตก гэж байгаа байхгүй юу? Энэ бүр амар сонирхолтой. Би энэний талаар нэг аюу гой ном олсон. Олцсон байгаа. Уншаад эхлүүлсэн байгаа. Тэрнгээр нэг дугаар хийнэ. Тэгэхээр бид нар ямар нэгэн үйлдэл хийчихэд тэрнийхээ ёс суртахууны хувьд утга учирыг нь өөрсдөө нөлөөлөхгүй гэж бодож болохгүй. Тэр чинь бидний тархинд нэг газар тэмдэглэгдээл явж байгаа. Өөрийн үнэлэмжинд мань нөлөөлөл явж байгаа. За, эднэрээс гадна өшөө зөндөө олон нэг өөрийн үнэлэмж өндөр баг хүмүүсийн шинж чанарууд байна л та. Эднэрээс зүгээр би лист маягаар яриа авчи. За, нэгдүгээр юмэг логиктэй учир шалтгаантай харж хариу үйлдэл хийдэг. Хоёрдугаар зүн совинд итгэдэг. Яагаад тэгэхээр өмнө нь ингээд зүн совинд итгээд үйлдэл хийсэн чинь тэр нь зөв байсан туршлагатай болохоор заримдаа ингээд ухаанаар бодоод одоод ингээд хариу нь гарахгүй тэндөө төвөгтэй зүйлс амжилт байдаг шүү дээ тийм. Энэ үед зүн совинд итгэдэг. Тэгээд өөрийнхөө шийдвэрт оюун санаанд итгэж байна гэсэн үг. 3 дугаарт нь алдаа дутагдлаа хүлэн зөвшөөрч засдаг. Нөгөө бодит байдлыг хардаг юм чинь дээ. Алдаагаа бодитоор хардаг. Миний буруу байсан гэж хэлэхээсээ ичдэггүй. Тэгээ өөрийгөө бурууг хүлэн зөвшөөрдөггүй, өөрийгөө дэндүү хамгаалаад байдаг хүмүүс бол өөртөө итгэхгүй, гин буруутай ичсэн, өөрийгөө хангалтгүй гэж үздэг хүмүүсийн шинж тэмдэг юм байна л да. 4-т нь амжилт эсвэл дутагдлынхаа талаар шулуун шударга байдаг. Ягаа тэгэхээр энэ хүн баримтыг чухалчилж үздэг. 5-т нь магтаал авах өгөхдөө бас өөрт нь ямар нэг юм гоё байна, таалагдж байна гэдэгтээ санаа зовдоггүй. 6-т нь шүүмжлэлт нээлттэй ханддаг, алдаагаа хүлэн зөвшөөрдөг. Ягаа тэгэхээр би төгс төгөлдөр байх ёстой гэдэг дүртэй биш, өөрийнхөөр байдаг. 7-т нь аливаа юмд нээлттэй шин санааг сониучрахж оролддог. 8-т нь амьдралын нийттэй альва хошин зүйлсийг харж баясдаг. 9-т нь стресстэй үед ч гэсэн тайван байж чаддаг. Өөрийнхөө хийсэн үйлдэлийнхээ үр шимийг би өөрөө хүртэг өстө. Би тэрийг авах үнцэнтэй гэж боддог. Жишээ нь цалингаа авчаад би тэрнээсээ зарим хэсгийг би өөрөө өөртөө зарцуулах эрхтэй, би сайхан амьдрах эрхтэй
гэж бодож байгаа юм байна тий. За, тэгвэл ийм шин чанаруудтай бол өөрийгөө үнэлэх, үнэлэмж өндөр хүний хүн гэнэ. Гэмэр хүсмэр шинж чанарууд байгаа ч тий. Бүтэнгийн цогцолцох юм бол ер нь тэгээд бурхан шиг хүн болчих юм шүү. За, тэгсэн чинь ингэж байгаа. Дэндүү их өөрийн үнэлэмж гэж байдгүй. Зарим сэтгэлзөөчд байдаг гэдэг байхгүй юу? Дэндүү их өөрийн үнэлэмжтэй байх нь аюултай маялтай гэдэг. Тэгээд энэ намын зохиолч болохоор байхгүй гэж байгаа байхгүй юу? Тэгээд дэндүү их эрүүл, дэндүү эрүүл байх, дэндүү их дархлаатай байх гэдэг байдгуудтай адилхан. Дэндүү их өөрийн үнэлэмж, үнэлэх үнэлэмж гэж байхгүй. Ингээд заримдаа ингээд онгроо, саксуу, хөөрөө бардам тийм дээрлэхүү байхыг өөрийгөө үнэлэх үнэлэмж өндөртэй андуураад байдаг. Гэтэл тэр зан чанарууд чинь өөрийгөө үнэлэх үнэлэмж өндөртэй шинж биш, харин бага хүний шинж. Өөрийн үнэлэмж өндөртэй хүн гэд өөрийгөө бусдад илүү байлгахыг нэг зорддоггүй. Өөрсдийнхөө үн цэнийг бусдад харьцуулж хэмждэггүй. Хин нэгнээс илүү байгаагаасаа таашаал авдаггүй, харин өөрөөрөө байхаасаа таашаал авдаг. Яг жинхнэрээ байжаж бусдад үнэлүүлдэг хүмүүс байгаа байхгүй юу? Гэтэ бас ингэдэг гэж байна. Өөрийн үнэлэмж багтай хүн, өөрийн үнэлэмж ихтэй хүн хоёр цуг байхаараа хоорондоо ердөө тохирдггүй гинэ. Бага үнэлэмжтэй хүнд айгүй тохгүй санагддаг. Нөгөөхдөө дургуун үрээддэг. Тэгээд чи өөрийн үнэлэмж амар ихтэй байна гэдэг нөгөөхдөө гомдлоод байдаг. Гэтэл ингэж хэлж яана гэдэг тэр хүнийхээ талаар биш, өөрийнхөө талаар ярьж байгаа байхгүй юу? Ингэж хэлж байгаа хүн өөрөө дэндүү бага өөрийн үнэлэмжтэй байна гэсэн үг. Ингээд сэтгэлзөөчдийн хэрэглэдэг өөрийн үнэлэмжийг хэмждэг энэ тестээр бол дэндүү бага өөрийн үнэлэмжтэй хүн ер нь аюу бага гэдэг гинэ. Ихэнх хүмүүс ер нь дундаж юм уу эсвэл дажгүй их үнэлэмжтэй байдаг. Яагаад вэ гэсэн чинь нийт өөрийгөө үнэлэх үнэлэмж гэдэг чинь одоо миний дээр дурсан олон шинж чанарууд байгаа шүү дээ тий. Эдгээр чи бүгднийг хамруулаад хэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр эдгээр олон шинж чанаруудаас аль нэгийг нь өөртөө агуулж байгаа хүмүүс бол олон байдаг. Бүгдээрээ нэг хүнд байх байна гэдэг аюу ховор. Тэгэхээр ихэнх хүмүүс аль нэг шинж чанарнд байгаад тэрнийг нь хүлэн зөвшөөрөх цөөхөн ч гэсэн хүмүүс байдаг. Тэнгүүд тэр нь тодорхой хэмжээний өөрөн үнэлэмжийг бий болгоод байлгаад байдаг. Энд нийгмийн хүрээллийн талаар ярихад хүн найз нөхөдгөө нийгмийн хүрээлэхгүй болохоор ингээд олон сөрөг мэдрэмжүүдийг мэдэрдэг. Жишээ нь дуудахгүй нэг сэтгэлийн түгшүүр, уур уцаар, ганцаардал, атаархал, ичгөөр гэх мэттэй. Ийм олон сөрөг мэдрэмж авахар өөрийнхөө талаар нэлээд сөргөөр мэдэрч ийн гэсэн үг шүү дээ, тэ. Төнгөд өөрийн үнэлэмж багасдаг. Тэгэхээр тодорхой хэмжээний нийгмийн хүрээлэл чамааг үнэлдэг хүмүүсээр хүрээлүүлсэн байхад дэндүү бага өөрийн үнэлэмжтэй байх нь бас ховор. Тэгэхээр бас нөгөө нэг хүмүүс өөрийнхөө үнэлэмжийг нэмэгдүүлэх гэж оролдох яаж алддаг вэ гэхээр ямар ч чамаагүй нийгмийн хүрээлэлтэй байх юм бол гой мэдрэмж аваад өөрийн үнэлэмж өсчих юм байна гэж боддог. Гэтэл бас юм бас тийм биш. Тэгэхээр тийм байх юм бол тэ би хүмүүст мөнгө төлөөл олон найз нартай болол сэтгэл хангалуун байх юм биш үү гэдэг асуудал гарч ирж байгаа ч тийм. Гэтэл тийм байхгүй шүү дээ, тийм. Хин нэг нь хүн чамд яг өөрөө байгаг чинь таалаад чамтай найз байна уу? Зүгээр чамаас өөр юм хүсээд чамтай найз байна уу гэдгийг хүмүүс ч бас ялгаж салгаж байгаа шүү дээ, тийм. Тэгээ өөр юм хүсээд надтай найзлаад байгаа хүмүүст дургүй байдаг шүү дээ, тийм. Ямар ч хамаагүй нэг хиймэл аргаар нийгмийн хүрээлэл бий болгох нь бас өөрийн үнэлэмжинд нөлөөлдөггүй. Тэгэхээр өөрийн үнэлэмж хизээ өсөх вэ гэхээр яг үнээр өөрийн чадвараар амжилтанд хүрээд эсвэл өөрөөрөө байгаад хүнээр хайрлуулад би үнцэнтэй хүн муу юм байна аа гэж мэдрэх үед л устдаг гэж байгаа байхгүй юу. Тэг ингээд яриад ахаар бид нарын өөрийн үнэлэмж бид нарын юу бодож сэтгэхийг ингээд удирдах байгаа юм шиг ойлгогдож магадгүй. Гэхдээ бас яг тийм шахгүй юу. Өөрийгөө үнэлэх үнэлэмж нь бид нарын юу хийхийг удирд юу бодохыг удирдах байгаа биш. Тэр бодолд нөлөөлж байгаа байхгүй юу. Яаж нөлөөлдөг вэ гэхээр бид нарын мэдрэмжинд нөлөөлдөг. Гой муухай мэдрэмж явуулдаг. Жишээ нь ингээд өөрийн үнэлэмж бага үед
дэндүү их айцтай болдог. Бодит үнийг харчих бол өөрийгөө хангалттай, ухаантай, ур чадвартай биш гэдгийг олоод харчих нь гэдэг айц. Тэгэд өөрийн бусдад харагдахад зориулж бүтээсэн дүр ил гарчихыг гэх айц. Тэгээ алдааг нь бусад хараад ичвэртэй байдалд орох вэ. Дэндүү амжилттай яваад дэндүү их өөр харагдцлагтай болчих вэ гэдэг айцуд үсэж байгаа байхгүй. Тэнгүүд өөрийн үнэлэмжээ өндөрсгөх хамгийн ихний алхам бол conscious level өсгөх буюу ухамсарын төвшнгөө дэвшлүүлэх гэж байгаа. Ухамсарын төвшнгөө өндөрсгөх гэдэг нь чамд ямар бэдрэмж төрж ийн гэдгээ сайн сонсох, яагаад төрж байгаа юм бэ гэдгийг бодох. Би одоо ийм хариу үйлдэл хийвэл үр дүн юу байх вэ гэдгийг тооцоолж төсөөлж бодох. За ерөнхийдөө хэлэх юм бол яагаад юу болов, би яагаад ийм мэдрэмж авч ийн сэтгэл хөдлөл мэдрээд байна гэдэгтээ соргоо байж айц захирагдахгүйгээр ухамсараараа өөрийн үнэлэмжийг өндөрсгөх гэж оролдож байна гэж. Тэгэд өөрийгөө үнэлэх үнэлэмж нь ерөнхийдөө ингээд угаасаа өндөр байдаг, угаасаа бага байдаг хүмүүс гэж байдаг гинэ. Нэгтээ ингээд ерөнхийдөө шүү дээ. Тэгээ ийм хүмүүс гэсэн заримдаа багасах үе байна, заримдаа ихсэх үе байна. Тэгээд угийн банк нам байдаг хүмүүс бол энийг ингээд өндөрт барьж авахын тулд нэлээ ухамсартай сонголт хийж амьдрах хэрэгтэй болсон л та. Орчин үеийн нийгэмд өөрийгөө үнэлэх үнэлэмж гэдэг маань яагаад чухал вэ гэдэг талаар ярил л да. За бид нарын нийгэм чулуун зэвсгийн үеийн нийгмээс юугаараа ялгаатай байна гэхээр мэдээж технологийн дэвшил. За технологийн дэвшил өндөр болсноор өдөр тутмын амьдралд юу өөрчлөгдөж байна гэхээр биеийн хүчний ажил багассан. Оюуны ажил хийх нэгссэн. Тэнгүүд энэ оюуны ажлыг хийдэг хүн бүр ингээд санаачлахтай, хувийн зохион байгуулалттай, хувийн үүрэг хариуцлагатай, өөрийн гэсэн чиг хандлагатай байхыг шаардж байгаа байхгүй юу? Жишээндээ жирийн нэг программист гэхэд ямар нэг ажлын даалгавар ирэхэд яг ийм оролтыг өгөхөд ийм гаралт гарахаар тэр кодыг өөрөө мэдээд чинь. Энэ даалгаврыг хугацаанд нь алдаагүйгээр ажиллахаар дуусгахын тулд аль хэсэгт нь хэр их хугацаа зарцуулах вэ гэдэг хуваар гарах хэрэгтэй болно. Тэгвэл энд хувийн зохион байгуулалт хариуцлага шаардлагатай болж байгаа байхгүй юу? Тэгээ өөртөө таалагддаг, өөртөө зөвхөн програмчлалын хэв маягтай байх хэрэгтэй болно. Ингиж өччүүлч зүгээр юм уу, тгийж өччүүлч зүгээр юм уу гэд өөрийн чиг хандлаггүй байгаад ахын бол гараас нь юм гарахгүй. Тэгэхээр өөрийнхөө шийдвэрт итгэлтэй байх хэрэгтэй. Тэгээ иймэрхүү маягаар орчин үеийн оюуны ажил бол ингээд компани бүх төвшинд хүн бүрээс маш олон жижиг том шийдвэрийг бий дааж гаргахыг шаарддаг болсон. Технологи ингэж хөгжихөөс өмнө бол хэдэн дарга нар юг хизээ яаж хийхийг ингээд шийдчихдэг. Доор нь ажиллаж байгаа хүмүүс тэр шийдвэрийг нь дагаад явчихдаг. Компани дотор бие даад шийдвэр гаргадаг хүн аюу цөөхөн байсан. Орчин үеийн бизнес дээрдөө хүн бүр шийдвэр гаргадаг болсон. Тэгэхээр зөвхөн мэдлэгтэй, ур чадвартай хүнээс гадна бие даасан, өөрийнхөө хүч чадалд найддаг, өөртөө итгэдэг, санаачлагтай байж чаддаг хүнийг ажлын байран дээр аюух шаарддаг болсон. Тэгэхээр энэ нийгэмд маань бидний тодорхой хэмжээний өөрийн үнэлэмжтэй байхыг шаардж байгаа байхгүй юу? За энэ олон шийдвэр гаргадаг, сонголт хийдэг бол зөвхөн гад бизнесийн салбарт гарч байгаа өөрчлөлт биш. Бид нар ал бидний өмнө байсан бүх үеүүдээс илүү чөлөөтэй болсон юм их. Түүхэнд ер нь хүмүүс хизээч ийм их сонголттой байж үзээгүй гэж байгаа байхгүй юу? Жишээ нь шашин, амьдралын хэв маяг, философи, улс төр, гэрлэлт хүүхдтэй болох уугүй юу гэд бүх зүйлс бүр айгүй өөрсдөө сонгож олдог болсон. Тэгээд ийм том сонголтоос гадна өдөр тутам юу идэх вэ, юу өмсөх вэ, одоо байгаа хэдэн төгрөгөө хаана тааруулж юу худалдаж авах вэ гэд цаг тутамд шийдвэр гаргах хэрэгтэй болсон. Тэгэнгүүт нөгөө шийдвэр гаргаж чаддгүй, өөрийнхөө сонголтонд итгэдэггүй хүнд аз жаргалтай амьдрахад амар хэцүү болчихж байгаа байхгүй юу? Ухамсарын төвшөнд хийх сонголтын тоо хэсэг тусам тэр хэмжээгээр өөрийн үнэлэмж хэрэгтэй болж байна. Тэгэхээр ийм өөрчлөгдөж байгаа орчинд дасан зохицож амьдрахын тулд хувийн бие даасан байдал гэдэг амар хэрэгцээтэй болж байгаа. Тэгээ надад юу чухал вэ гэдгээ өөрөөсөө мэдээ тодорхойлоод явахгүй бол энэ олон сонголтууд нь хин нэгэн өөр хүний сонголт, өөр хүнд чухал зүйлсийг
өөрсдийн үндсийг нь болгоод өөр хүний зорилгыг өөрийн зорилго болгоод явчиж магадгүй. Тийм болохоор өөрийнхөө төлөө, өөрийнхөө өнцгөөс юмыг харах, өөрийн ур чадвараа улам зүлгэх, хийсэн сонголт чухал гэж үздэг үнд зүйлс, хийсэн үйлдэлийнхээ үүрэг хариуцлагыг өөрөө үүрэх гэдэг зүйлсийг бас сурах хэрэгтэй байгаа. Тэгээд ялчгүй тодорхой хэмжээний өөрийн үнэлэмжтэй хүн байж л нэгдгэр зүйлсийг хийж чадна. За, ярих зүйлс маань ингээд дуусч байна. Нийлэн урт юм гацаараа ярьчих шиг боллоо. Уудагааг бах гэж найдаж байна. За, тэгээд өнөөдөр өөрийгөө үнэлэх үнэлэмж гэж юу вэ? Яагаад чухал зүйл вэ гэдэг талаар ярьлаа. Дараагийн дугаараар энэ National Brand-ны Six Pillars of Self-Esteem гэдэг номоор үйлчлүүлээд өөрийн үнэлэмжийг нэмэгдүүлэхин тулд бид нар юу хийж чадах вэ? Яаж хийх вэ гэдэг талаар ярилцсанаа. За, сонссон баярлалаа. Дараагийн дугаараар дахиж уулзтлаа. Баяртай.